Ой, өнөө гэх чи хардаа. Тэд эннээс мултар чадахгүй. Тэр тэнд байгаа юу? Бери! Аптаса! Явчаж гэхдээ болгоомжтой. Ахиад учрал өгтөл болгоно. Thank you.
Arvo! Zipsigai, pirk! Such a red bastard! Тэнд нэг юм хөдөлсөн. Тэнд нэг юм хөдөлсөн. Thank you.
Ямар ч урмаар алах. Йогс туслая. Энд алах. Доошо! Thank you.